За сайн бацхан уу? Одоо Bruce 30 марки автомашины TRS систем буюу traction control системийг хэрхэн унтраах вэ талаар заах гэж байна. Тэрийг унтрааснаар машин маань одоо хөдөө гадаа явж байгаа шавар, эльс, цасан суус үед дугуй маань хийрэхгүй ингээд зогсож эргэж хаа заавддаг. Хаа зэгш ихээр ир дугуй ирэхгүй ирэхгүй ингээд шаралтын систем ажиллаад хаа завж өгдөггүй. Тэрийг нь болох нь бол TRS систем унтраадаг байгаа. Тэрийг унтраах заавар нь одоо зааж өгье. Хаазан дээрээ 2 удаа тултална гисгээд power дээрээ 2 удаа дараад хаазан дээрээ дахиж 2 удаа тултална гисгээд тооромзон дээрээ гисгэж жагаад натуралтай байна. За ингэ натуралтай оронгууд нь хаазан дээрээ дахиж 2 удаа гисгээд тооромхон дээрээ гисгэж жагаад P дээрээ тавиад дахиж хаазан дээрээ 2 удаа гисгээд тооромхон дээрээ гисгээд машин асаах байгаа шүү. За ингэснээр TRC систем маань унтарч байгаа. Одоо энэ шаралтын системийг эртэн насцсан байна. Энд одоо тэгээд maintenance mode гэд бичиг гарч ирж байгаа. Ингээр шаралтын систем нь унтарсан гэсэн үг үү? Энийг унтраасан үед TRC-г унтраасан үед шавар уснаас гарахад илүү амар хялбар болох болно шүү хүмүүсээ. За, баярлалаа.